Монцам агентлаг мэдээлж байна. Монгол улсын их хурлын 8 дахь удаагийн сонгуулийн санал хураалт улс орон даяар үргэлжилж байна. Улс их хурлын дарга Занданшатар, Гэргийн отхон гэрлийн хамт улс их хурлын сонгуулийн 3 дугаар тойргийн 11-р хэсгийн хороонд 11 цаг 40 минутад буюу морин цагт саналаа өглөө. Тэрбээр саналаа өгсөний дараа сонгогчтой хандаж хэлсэн үгэндээ дэлхийн нийтээр тархаад буй шин төрлийн коронавирусээс үүдэлтэй онцгой дэглэмтэй үед энэ удаагийн сонгуул болж байна гэд улс төрийн нам, эвсэл, нэр дэвшигчдийг Монгол улсын үндсэн хуулиар олгогдсон сонгох, сонгогдох эрхэнд хүндэтгэлтэй хандаж оролцохыг уриаллаа. Монгол улсын улсын хурлын 2020 оны ээлж сонгуул онцлогтой үе зохион байгуулагдж байна. Дэлхийн нийтээр цар тахлын онцгой дэглэм, цар тахлын авил гамшиг сэтгэлийг түшээж байгаа, дэлхийн тэхнийг түшээж байгаа энэ цаг үед Монгол улсад төрийн эрх барих дээд байгууллагын сонгуулиуд амжилттай зохиогдож байна. Яг нь ер нь нийт сонгогчдаа хандан таны сонголт мэрэгэн багтугай. Монгол төрийн эрх барих дээд байгууллагаа сонгох таны үндсэн хуулийн суур эрхээ хараа тусаар хэрэгжүүлэх үзэг барьж саналаа өгтөө төрөө барьж байгаа гэдгээ гүнээ ухамсарлаж одоо Монгол улсын ирээдүйн төлөө Монгол улсын сайн сайхны төлөө таны сонголт мөргөн багтугай. Ер нь энэ дашмд бас нийт нэр дэвшигчид улс төрийн намын эслүүдтэй хандаж үндсэн хуулиар олгогдсон хүний суур эрх болох сонгох сонгогдох эрхийг хүндэтгэж сонгуулийн хууль журам тогтоосон сонгогчдын саналыг татах зорилгоор мөн гэд зүйл тарах. Бусад хуулиар тогтоосон дэг журмыг зөрчих альва үйлдэл гарахгүйгээр одоо шударгаар өрсөлдөхийг уриалж байна. Санал хураалтын эрц 12 цагийн байдлаар Баян хонгор аймагт 31% үргэлжилж байна. Санал хураалт орой 22 цагт дуусна.